Болсон хайрын анхны зурвас бэхэн босож бүтгэлзээ ширээний ард сэлсэн үг бүхэн түүхийж чиний тухай бодол хайрын дуу болж шиглэнэ. Урд хавар сургуулийн хаалгыг хааж уянга болсон дуугаар ангиараа дуусан биенээ түшин далдгунга мартацгааж нэг ангийн хүүхдүүд тоотой хаврыг үдлээ. Он цагийг хамт туулсан ангийн охидууд, олон зайг хамт тэлээсэн ангийн хөвгүүд, та угтаж ирэх үеийнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа он цагийг хамт туулсан ангийн охидууд, орон зайг хамт тэлээсэн ангийн хөвгүүд, та угтаж гүйсэн үеийнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа. Дурсамж зургаан татуулхан сэтгэл минь уймран догдолж төгсөх өдрийн мод шин нойр минь хөлжин хоносон маргааш бидний гүнгийн бас баярын өдөр миний л мэдэх ангийнхан чиний мэдэх найзууд. Он цагийг хамт туулсан ангийн охидууд, орон зайг хамт тэлээсэн ангийн хөвгүүд, та угтаж гүйсэн үеийнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа он цагийг хамт туулсан ангийн охидууд, орон зайг хамт тэлээсэн. Насан туршдаа нэг ангийнхаа Он цагийг хамт туулсан ангийн охидууд, орон зайг хамт тэлээсэн ангийн хөвгүүд, нар угтаж гүйсэн үеийнгийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа он цагийг хамт. Амьдралын зүг бид хамтдаа алхна. Сурагч нас минь үлдэж байгаа болгон. Эрч хүчтэй ургаж тэмүүлэх тэр нэгэн зүгт энгийн биш сэтгэл татах хүч байдаг юм. Багын явдал инээд хөөр баяр баясгал балчир насны гэгэн дурсамж ч юм уу. Балаг бүхнийг тойрон гарч бүгдээрээ бартад амьдралыг жаргалтай угтацгаая. Хөгжөөд амьдрал дотн үерхэл харамгүй сэтгэл хачин дурлаа. Чив чимээгүй сургуулийн хон чи биднийг урин дуудаж байна. Хөгжөөд амьдрал дотн үерхэл харамгүй сэтгэл хачин дурлаа. Чив чимээгүй сургуулийн хон чи биднийг урин дуудаж байна. Үнэн үгэндэн урам зориг хугардавч үеийн нөхөд сэтгэл зүрхэн дандархан үерхэл нөхөрлөлт минь хязгаар тавьдаг уучлж чаддаг томчууд илүү дотно. Хөгжөөд амьдрал дотн үерхэл харамгүй сэтгэл хачин дурлаа. Чив чимээгүй сургуулийн хон чи биднийг урин дуудаж байна. Хөгжөөд амьдрал дотн үерхэл харамгүй сэтгэл хачин дурлаа. Чив чимээгүй сургуулийн хон чи биднийг урин дуудаж байна. Хөгжөөд амьдрал дотн үерхэл харамгүй сэтгэл хачин дурлаа. Чив чимээгүй сургуулийн хон чи биднийг урин дуудаж байна. Чи биднийг урин дуудаж байна. Хоёрхон хоноход санчихдаг хонгор багын андууд минь 20 жил өнгөрсөн ч нэг нэгнээ гэсэн сэтгэл минь. Насан туршдаа мартамгүй гэнэн цайлган үерхэл минь насаараа бисэн үгүйлэх нэг ангийнхан минь. Уулзаад салахдаа санчихдаг уяхан багын андууд минь урсах цаг хугацаанд нэг нэгнээ гэсэн сэтгэл минь. Энэхэн насанд мартамгүй гэнэн цайлган үерхэл минь эргээд биесээ үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор. Хүрч явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо. Мартахгүй уянгатайхан хавраа, мартахгүй аялгуутайхан насаа. Зүрхэнд шинсэн анхны хайраа хэзээ ч мартахгүй. Зүүдэлж хоносон цагаан шөнөө би мартахгүй. Дууч нэгсэн анхны хайраа нууж хоносон цагаан шөнөө мартахгүй би андуурын ангийнхан.